Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2019 оны 10-р сарын 8-ны өдөр Монгол Улсын хурлд өргөн мэдүүлсэн давс ёожуулж, ёод утлаас сэргийлэх тухай хууль хүчингү болсон тооцох тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлж хасах асуудлыг Улсын хурлын чуулганы 2019 оны 11-р сарын 29-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцээд анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд шилжүүлсэн. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны 2019 оны 12-р сарын 17-ны өдрийн хурлаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг хийлээ. Хэлцүүлгүүд Улсын хурлын гишүүн А. Сүхбат, Ж. Инхбаяр нар асуулт асууж хариулт авлаа. Давс ёожуулж, ёод утлаас сэргийлэх тухай хууль хүчингү болсон тооцох тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд зохицуулахаар заасан асуудал нь хууль зүйн байнгын хороонд хуваарлагдан чуулганы нэгдсэн хурлаанаар анхны хэлцүүлгийг хийж байгаа зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн төсөл тусгагдсан тул уг хуулийн төслийг давхардуулан хэрэгжүүлэх шаардлагагүй гэж үзэж зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчдад буцаах сандыг Улсын хурлын гишүүн боловч чулуун гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Давс ёожуулж, ёод утлаас сэргийлэх тухай хууль хүчингү болсон тооцох тухай хуулийн төслийн талаар зарчмын зөрүүтэй санд гараагүй тул хуулийн төслийг анхны хэлцүүлгээр баталхан зүйтэй гэсэн гормийн санал Улсын хурлын гишүүн боловч чулуун гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ давс ёожуулж, ёод утлаас сэргийлэх тухай хууль хүчингү болсон тооцох тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг уулсан талаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан суулт асуух улсын хурлын гишүүн байна. Эрдэнэ гишүүнээр заслаа. За, Содом Зондуу Эрдэнэ гишүүн асуулт асууна. Баярлалаа. За, энэ